За энэ 2020 оны 10 дугаар сарын 2-ны өдөр Улсын Их Хурлын нэгдсэн чуулганаар миний болон одоо Их Хурлын дөрвөн гишүүн хамтарч санаачилсан хувийн нэмэлт тэтгэврийн хуулийн хэлц хэсгийг дэмжсэн юм аа. Ингээд тухайн үед Их Хурлын хэлц хэсгийг дэмжсэний дараа ажлын хэсэг байгуулагдсан. За ингээд хуулийн анхны хилцүүлэгт бэлтгэх ажлын хэсэг ажиллаад хилцүүлэх гээд нэлээдгүй олон саналаа Их Хурлд өгсөн. Гэсэн хэдий ч Монголын засгийн газраас өргөн мэдүүлсэн энэ хувийн нэмэлт тэтгэврийн хуультай хамтдаад хилэлцээд батлая гэдэг ийм одоо бас саналуудыг гаргасан учраас хууль санаачлагчийн хувьар бол бас энэ хуулийг орж ирэхээр нэгтгэ хилэлцээ гэдэг ийм саналтайгаар хүлээж ирсэн. Тэгэхээр өнөөдөр чи юу гэсэн үү? 2023 он гэхээр бараг 2 жил 7-8 сар 3 дахь жил рүү орж байна. Ер нь их хурал дээр ингээд нэг хууль ингээд зарцчдаг ийм талтай. Гэтэл түүний цаана нийгмийн харилцаа өрнөддөг. Жишээ нь 2007 онд анх Монгол улсад энэ хувийн тэтгэврийн сангууд хуульгүй учраас төрийн бус байгууллагын нэрээр, банк бус санхүүгийн байгууллагын нэрээр аж ахуй нэг хуулийн этгээд нь өөрө хязгаарлалтгүй хариуцлагатай компани статустаар үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За ингээд яг сүүлийн авсан судалгаагаар бол жишээ National Life дээр даатгалын компани нэрээр авсан. Тэгвэл тэтгэврийн хуримтлал үүсгэж байгаа. Үүн дээр 2000 орчим хүн хамрагдсан байгаа юм байна. Нийт тэтгэврийн хэмжээ нь 2 тэрбум төрдсөн. А голомтын тэтгэврийн ууган сан дээр 1500 орчим хүн байгаа. 3 тэрбум орчим төгрөгийн тэтгэврийн хуримтлал үүссэн. Өнгөрсөн хугацаанд бүр одоо эхнээсээ 30 хүн тэтгэврт гарцсан. За ард даатгал дээр бол 160 мянган харилцагч. 32 тэрбум төгрөгийн тэтгэврийн хуримтлал үүсгэсэн. За энэ ерөөсөө ямар асуудал юм бэ гэхээр 3 жилийн хугацаанд энэ тоо нэмэгдээд л байгаа. Үүний цаана иргэдийн эрх ашиг гэдэг юм орхигдоод байгаа. Хэрвээ энэ тэтгэврийн сангууд хууль гарахгүйгээр энэ төрийн бус байгууллагын статустайгаар яваад байх юм бол цаашдаа бид энэ тэтгэврийн сангууд ямар нэгэн дампуурлын одоо ирмэгт хөрвүүл эрсдэлд учрах юм бол хин энэ иргэдийн эрх ашиг хуримтлалыг хариуцах вэ гэдэг ийм л асуудлыг л яриад тийм учраас энийг хуультай болгоод иргэдийнхээ эрх ашигийг хамгаалах нь нэн тэргүүний зорилт юм а гэж ингэж үтсэн. А хоёрт бол пилэр буюу энэ тэтгэврийн тулгуур гэж байгаа. Манай тэтгэврийн тогтолцоо бол нэг тулгуур багантай. Хоёр тулгуур багантай буюу хоёр пилэртэй болох юм бол нэг тулгуур нь унахад нөгөө тулгуур дээр тогтох. Нэгсэн доо эдийн засгийн өөрөө банк дээр нэмэх нь хөрөнгийн зах зээл байх ёстой шүү дээ. Гэтэл хувийн нэмэлт тэтгэврийн хууль бол бүхэлдээ хөрөнгийн зах зээлийг дэмжиж, санхүүгийн зах зээлийг дэмжих ийм зорилготой одоо хууль юм аа. Тийм учраас бид нэг хоног, нэг цаг мөч өнгөрөх тусам энд иргэдийн эрх ашиг яригдаад байгаа маа. Тэгэхээр иргэдийнхээ эрх ашигийг хамгаалж энийг хуультай болгох нь зайлшгүй. Дээрээс нь тэтгэврийн тогтолцоо өөрөө тэтгэр нь өвлөгддөг. За шимтгэл төлсөн болвол түүнийхээ дагуу ядаж хадгаламжийн үүнээс илүү өндөр тэр одоо хуримтлал нь өсдөг, үржигдэг. Ингээд тэтгэврт гарахтаа тэр шимтгэл суурилсныхаа үр шимийг хүртдэг тогтолцоо руу шилжүүлэхин тулд энэ одоо хуулийг санаачилсан. За ингээд засгийн газраас өргөн мэдүүлсэн хуультай хамтдаад хилцээд явъя гэсэн боловч за мэдээж их хурлын гишүүдийн зүгээс бас зарчмын зөрүүтэй хэд хэдэн санал бол яригдаад байгаа учраас ажлын хэсэг бол бас буцаая гэж үзэж байгаа юм байна. Тэгэхээр би бол ажлын хэсгийг дэмжиж байгаа. А гэхдээ ажлын хэсэгт нэг зүйлийг хэлэхэд энэ өөрө тийм царцааж болохгүй хууль. Тэгэхээр царцааж болохгүй хууль учраас яг бидний таван гишүүний санаачилсан хуулийг нэгтгэж хилцэн гэх юм бол энийг их хурлын эдийн засгийн байнгын хороо, нийгмийн бодлогын байнгын хороогоор хамтдаж хилцээд ажлын хэсгийн ажлыг одоо хурдлуулах хэрэгтэй байгаа. Энэ бол бүхэлдээ эдийн засгийн ойлголт. Энэ бол бүхэлдээ өөрөө энэ санхүүгийн салбарыг дэмжих, хөрөнгийн зах зээлийг дэмжих юм томоохон тэтгэврийн реформ шүү гэдгийг хэлмээр байгаа. А бид бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт олон тулгууртай болгоно гэж зорилт дэвшүүлсэн. А бид бол нэг зүйлийг ялах ёстой. Та олон давхаргат тогтолцоо гэдэг бол эрүүл мэндийн даатгалын тогтолцоо. Давхарга гэдэг бол тэр лейер гэдэг бол. А пилэр бол энэ тэтгэврийн тулгуур багна. Тэгэхээр бид нар цаашдаа тэтгэврийг хоёр тулгууртай, цаашлаад бүр одоо таван тулгууртай байгаа шүү дээ зарим улс. Тэр тулгуурыг нь олон болгож ижил цаашаа энэ иргэдийнхаа шимтгэл суурилсан үр шимийг нь иргэддээ үртээдэг ажлуудыг хийх ёстой. Нийгмийн даатгалын багц хууль бол маш том ахиц зурагшлтыг бол авчирж байгаад би талархалтай байгаа. Гэхдээ хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг гаргахгүйгээр тэтгэврийн реформ болоод бүхэлдээ бол хийгдэхгүй учраас ажлын хэсгийг одоо анхааралтай ажиглаж удахгүйгээр хурдан хугацаанд ажилтаа ормоор байна. Тэгээ үүн дээр бол би бас манлайлж оролцоод анхны хилцүүлийг хурдлуулахад анхаарья.